чөлөөний наран дор үнэгэн дайлтай охин чи үрдийн намайга орхио юу өөр хүнтэй учраа юу зургаан утастай банзан гитарыг зүүн мөрөнд өлөгчхөөр зүсийн үзээгүй залуутай зугаач явхыг чин харсан шүү хайлаас бодны мөчөртор хайртай залуугаа хүлээн гээд харахнуу гээд бодсон чин хажуугаа цэхилцээд өнгөрлөө хэлсэн үгээ марцсан чи амалсан асан ятсан чи ахиад бүхгүй чамайг би амдрэлт алдахгүй дахиад би нанжаадын хийн алдандан дайцэн нэгээд ёрита насан туши ханьяке найдүртэй хүнээ сонгоора сэтгэлийн дарахлаа унсан байж шаарахлаа ух юм араарахлаа доктор минь наарахлаа сэтгэлийн дарахлаа унсан байж шаарахлаа ух юм араарахлаа доктор минь наарахлаа Миний шийдэх ёстой шүдний өвч асуудал Ягаад юм байдалд хөрв өөрөөсөө нэг асуудал Одоо юрин чингэд хоёрын салж нийтлэх насуудал Ирэх байсан ирэх сара маш удаан гаш удаан Алсан урсан мөрсан часан мүлсан дуусан Мөтөр байсан артай хийсэн даваад харсан шатгийн даваан дөрхөд явсан Ондоо хүний хараад ахсан охноо махтаад бүхний гэсэн Одоо чингэрт ирэх саран зүгдэж байгаа миний наран Ирэх байсан ирэх сара Иргэд ирэч ирэх сара Эрхсаран Эргээд ирээч миний Эрхсаран Дотоод хүрмэн чамайг бодоод юр амрахгүй нь холдоод оодыг эсэж хоролдоод болдоггүй Санснаар, санснаар, санснаар болдоггүй Амдраар хийсэн үгээ марцан чи Амалсан асан ядсан чи Ахиад хүрхгүй чамайг бий